Эмгэнэл. Бидний хайрт аав тэр занаа овогт цагт 30 он 2025 оны 12 дугаар сарын 24-ний өдөр өвчний улмаас таалал төгсөж үр хүүхэд ах дүү төрөл төрөсөд биднийгээ үүрд орхин одлоо. Тэрээр 1961 онд Улаанбаатар хотод айлын 5 дахь хүү болон мэндэлжээ. 1969 онд Орос 3 дугаар дунд сургуульд суралцаж 1973-аас 1978 онд Оросын холбооны улсад суралцан амьдарч байлаа. 1980-аас 1983 онд Зүүн Баянгийн цэргийн ангид албалааж 1984-өөс 1996 оны хооронд зүтгүүрийн депод мастер засварчнаар ажилласан. 1997-оос 2017 оны хооронд Төв аймгийн Батсүмбэр суманд мал маллан амьдарч байлаа. Аавын минь бидэндээ эмч, халамжтай, үр хүүхдээ зөв хүмүүжүүлж, хөдөлмөрч, шударга амьдралаар амьдарч ирсэн нэгэн бий. Таныхаа эгэл амьдралын түүхээс бүтээсэн гавьяаг тань гэр бүл, үр хүүхдүүд, ахан дүүст үүрд санан дурсаж явах болно. Бум сайн амгалан болтугай.